Ажиллаж амьдрах хүсэлтэй залуучуудын тоо буурчээ. Тухайлбал 15-аас 64 насны залуучуудын 67% нь Солонгост, Австрал, Швед руу гарч ажиллах сонирхолтой байна. За эд ажиллаж хөдөлмөрлөх насны залуучууд манд гадагшаа гарч ажиллах сонирхолтой болжээ. Энэ нь гадны улсын цалин нийгмийн асуудалтай холбоотой байж мэдэхээр байна. Тухайлбал гадагшаа гарч ажиллах сонирхлын цан хуримтлал байр машинтай болыг гэх сэтгэхүй хүсэлмөрүүдэлд хамгаалж байна. Учир нь Монголдо хүссэн ажиллаа хийгээд өөрийн зоргоор байлаа гэхэд байр машин авах гэдэг нь мөрөөдөл төдийгүй хуримтлал үүсгэх боломжгүй байгаа нь залуусыг гадагшаа тэмүүлэхэд нөлөөлжээ. Жишээлбэл Япон улсад нэг сарын дундаж цалин 3.3 сая төгрөг, Солонгост 4.6 сая төгрөг, харин Монголд 1.2 сая төгрөг өгнө. Тэмдэж залуус Монголоос дайжих ганц шалтгаан нь хөдөлмөрийн үнэлэмжээр хэмжигддэг байна. Одоо бол ажил хүчин бараг 300 орчим мянгаар баг байгаад байна. Эхтэй сургуулиас төгсж гарч байгаа үедний тоо ч гэсэн бас үнийгээ дагаад бас баг байгаа даа. За хоёрдугаарт манай цалингийн яг бодит өсөлт хэдийгээр одоо номинал дүнгаараа бол харцсангуй сүүлийн 15 жилд өндөр гарч байгаа ч гэсэндээ яг бодит өсөлт бол харцсангуй баг байна. За мөн доллараар илэрхийлсэн өсөлт бол 17 орчим хувьтай байна. Тэгэхээр энэ бол бас хангалттай өсөлт биш юм аа. За эдийн засаг өсөж байгаа ч гэсэндээ цалингийн өсөлт дотоодын нэвтрүүлэгт хүндэ харьцуулах юм бол бид нар ижил төвшний улс орнуудтай харьцуулахад харьцангуй бага байна. Тэгэхээр одоо компаниуд маань ч гэсэн ач холбогдолтой нэгжүүч гэсэндээ ашиг орлооч гэсэндээ тэр нь нөгөө яг эдийн засгийн өсөлт ирээдтэй хүрч чадахгүй байна гэвэл энэ бас хангалттай биш байгаад байна. Тэгэхээр энэ нь одоо бизнесүүдийн маань хувьдсгүй бол банкны зээлэнд хамаг ашиг орлого алтчаад байна уу? Хөрөнгө оруулалт татхад хүнд байгаад байна уу? Энэ хаашаа яваад байна эдийн засгийн өсөлт гэдэг дээр дахин бид нар анализ хийх шаардлагатай болж байна. За мөн нөгөө талдаа ажил хүчнээ бид нар гадаад руу маш их алтж байна. Сүүлийн үед бол Австрал руу их явж гээ, Япон руу явж гээ, Солонгос 57 орчим мянган монголчууд ажиллаж гээ. За ингээд Шведэд бараг 20 гаруй мянган монголчууд байна. Чех сүүлийн үед бас одоо огцом нэмэгдэж байна. За гадаад улс орнууд хөгшрөлт бас явагдаад, за ковидын дараах эдийн засга бас яаралтайд хэлэх нь арга хэмжээг авахгүй бол болохоо байгаад ажил хүчин нэг шаардлагатай болж байна. Гадаад улс орнууд бол манахаас авах ажил хүчнийхээ тоог 2-3 дахин бараг огцом нэмээ гэж байгаа. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас хийсэн судалгаагаар манай улсад эдийн засаг нийгмийн шилжилтийн үе болох 1990-аад оноос хойш төрөлт буурч өнгөрсөн 14-15 жилийн хугацаанд төрөлт 20-30 мянга түүнээс их хэмжээгээр буурч байсан нь өнөөдөр хөдөлмөрийн зах зээл дээр 18-33 насны эд ажиллах хүч дутагдж байгаатай холбоотой гэх дүгнэлтийг гаргажээ. Мөн цалингийн бодит өсөлт дунджаар өндөр гарч байгаа нь яг амьдрал дээр нэмэгдээгүй ам доллараар илэрхийлсэн өсөлт 17%-тай байгааг эдийн засагт шинжээч судлаач нар хангалттай биш гэж үзэж байна. Үүнийг салбар хариуцсан сайдч мөн батллаа. Эдийн засаг маань 2.6 дахин өсчихөж одоо бид нар бол ажил хүчнээ дотооддоо тогтоож авч үлдэх нөхцөл байдал үүсдэг юм байна. Бусад улс орнууд чихийг харахад за энэ бол Унгар, Польш, Турк гэдэг улс орнууд ч гэсэндээ эдийн засгийн хаан өсөлт муу байгаа үед, иргэдийнх нь амжиргаа бага байгаа үед яг ч аргагүй гадагшаа явж арай илүү өндөр цалинтай ажлыг эрэлхийлээд за ингээд эдийн засгийн өсөлт бол нэг хүн доош эдийн засгийн дотоодын нэвтрүүлэгт 2.6 дахин нэмэгдэж байна. Тэр өөрөөр хэлбэл бараг 2036 он хүртэл гадагшаа явах юм тенданц бол нэмэгдэж байна гэдгийг харуулж байна. За мөн Gen Z үеийнхэн бол 2000 оноос хойш төрөлтийн үеийнхэн маань 2034 он гэд манай нийт хөдөлмөрийн зах зээлийн 43% эзлэх нэ. За энэ үеийнхэн бол хөдөлмөрийн зах зээлийг харах үнцэг бас их өөрөө өглөө алхах ирээл хураагаа уншуулаад өдрийн 8 цаг 10 цаг ажилладаг ийм хүмүүс бас жоохон биш байгаад байна. Дэлхийд аваа бас ийм байгаад байна. Тэгэхээр бид нэр хөдөлмөрийн хуулинд ааж гэсэндээ манай ажил олгогчид өөрөө ирэхгүй нэг яриад эхэлтэй болсон билээ. Манай улсын ажиллах хүч 300 мянган хүнээр дутагдаж байгаа ч ажиллах хүчээ гадаад руу их алдаж байна. Өнөөдрийн байдлаар бүгд найрамдах Солонгос улсад 54 мянган хүн ажиллаж байгаа бол Шведэд 20 мянга гаруй монгол байна. Монголчууд Австрал, Чех, Япон зэрэг улс руу олноор явж байна. Энэ нь нэг талаар гадаадын улс орнуудад хүн амын хөгшрөлт их ковидоос хойш ажиллах хүч дутагдаж буй хүчин зүйлсүүд нөлөөлж байгаа бол дотоод талын хүчин зүйлний эдийн засгийн өсөлт нийгэмд бодиттойгоор буухгүй байгаатай холбоотой байна. Цагаагаар дулаарч байгаатай